Сайн байна, сайн байна уу? Can I ask you one question? Like, it's about movie. Like, what's your favorite movie? No. Oh no. We'll stay here. Yes. Oh, let's stand over here and watch. Yes. Oh no, now I'm We're not laughing. My favorite movie is oh, no. I'm trying to think. Yeah. Oh, Your like most favorite film or most memorable? Shawshank Redemption, I think. By the power vested in me by the state of Maine, I hereby order you to serve two life sentences back to back. Andy came to Shawshank Prison in 19. I think that one really opened my mind to a different ending in a story. Yeah. Where are you from? Canada. Oh, what's the best film from Canada? Ooh. I don't even know if there's any really like good films from Canada. Do you know any films from Canada? I know, I'm sorry, I'm really bad at knowing any. But I know a lot of great comedians. So we have like Jim Carrey and any of the comedians, of course. So are gonna can be you great. like recommend one film from Canada to Mongolian people? Like, It's called Schitt's Creek. Hi, my name is Alexis Rose, represented by Alexis Rose Talent. Welcome you. Whoa. What are you doing? Well, what? Schitt's Creek. It's really funny, based in Canada. Okay. So we're really good with the humor because it's cold. So you have to kind of compensate somehow. But anyway, sorry, thank you so much. Таны үзэж хамгийн шилдэг кино, хамгийн мартагдашгүй кино юу кино? Secret Life of Walter Mitty. I will stay with you tonight. Hold you close till the morning light. Ер нь нэгдүгээр soundtrack-ууд нь аймар таалагддаг. Аа яг зураг авалтын нөгөө гоё сценүүд нь айгүй таалагддаг. Аа тий, тийм нэр бас. Хамгийн таалагддаг сцен ч юм уу, хамгийн таалагддаг одоо үг нь гардаг. Мэдээж одоо Stay Alive гэдэг дуу яваад аа нөхөр Айсландд билүү нөгөө галдуул дэлбэрэх гээд тэр дэлбэрж байгаа тосгон руу урт хурдны замаар скейтбордтой ингээд явдаг шүү дээ, гарандаа юм хийцэн чулуутай. Тэр бол одоо хамгийн гоё сцен. Тэгээд тэр надад тэр дуу ч гэсэн одоо миний all time favorite. Аа тэр дууг нь сонсоход яг тэр сцен бол аймар гоё орж шүү дээ. Баярлалаа. Аа, кино. Pianist. Don't let them get you alive. James Newton гоё шүү дээ. За маш их баярлалаа. Freedom Writers юм болов. Four or more. From this moment on, the person you were, that person's turn is over. Хийцэл нь ер нь бол таалагддаг. Тэгээ бодит явдал дээр сэдвэлсэн. Тэр нэг түүхийг ингээ хоёр өөр өнцгөөс, нэг багшийн өнцгөөс, тэгээд нэг сурагчдын өнцгөөс ингээд хоёр байгааг багш нь өөрийнхөө өнцгөөс тайлбарлаад нэгтгэл үүсгэж чаддаг тий. Тиймэрхүү байдлаар л болов. За баярлалаа. Баярлалаа. Магадгүй дурсамжтай ч юм уу. Бөгжний зам. Бөгжний зам тэр чигээрээ гоё шүү дээ. Хийцэл нь гоё, зохиол нь гоё, жүжиглэлт нь гоё. Хамгийн шилдэг анги нь гэвэл? Хоёрдугаар анги. Хамгийн шилдэг сцен гэвэл? Theoden гээд нэг Роханы хаан бид шүү дээ. Тэрний хүүгийнх нь оршуулгын хэсэг нь. Сайн байна уу? Таны үзчихсэн хамгийн гоё кино ямар кино вэ? Сүүлд гарсан Demon Slayer Infinity Castle. За, Давсан гоё. Хамгийн дуртай дүр нь хэн бэ? Аа Аказа болсон сүүлд. Nice. За баярлалаа. Баярлалаа. Аа Space Odyssey 2001. Аа тэр нөгөө нэг концепт гэх юм уу, шууд эхлэхдээ нэг ийм юу бууж авч ирдэг шин хар юм. Яг тэр нь аймар гоё. Тэр яг нэг амьдрал ингээ буугаад бүх юм болоод үргэлжлээд дууссан бүх юм ойлгомжтой гэдэг юм шиг эхлэлээс нь төгсгөл хүртэл. Тэгээд тэр чинь бүр 68 он манай ээж 68 он төрсэн байдаг байхгүй. Тэгээ манай ээж төрж явах үеийн одоо ээжийн үеийн зураг мургийг харж байхад тэр үеийн хийгдсэн киноны тэр хийцлэл бол бүр гайхамшигтай. За, маш их баярлалаа. Та энэ UB Life-ийн ар талд байдаг. Тийм маа. Яа, таны хоолойг олон жил сонссон. За, баярлалаа. За, бас гоё кино үзсэнд баярлалаа. За. Wolf of Wall Street. Wolf of Wall Street. За, юунд номын дуртай вэ? Аа, мэргэжлийн талаар юм болов. Би яриа өгөөд нөгөө. Тийм, яриа өгөөд байна. Аа, ер нь шилдэг кинонуудын нэг бүгдээрээ мэднэ дээ тэгээд. Тий, санхүүгийн салбарын тий. За, маш их баярлалаа. Баярлалаа. Яана, би одоо Зүгээрээ санаа зоволтгүй өчнөөн хүн уншиж байгаа. Сайн уу? За, баярлалаа. За, баярлалаа. За, хятад жүжигчдийн нэг кино байдаг шүү дээ. Нөгөө нөхрийнхөө гэр бүлээ танилцаад байдаг чинь. Нэг баян гэр бүлтэй. Аа, Crazy Rich Asians. Okay. I feel glorious, glorious. Got a chance to start again. I was born for this, born for this. Мэдэхгүй аягүй ийм дулаахан үгүй дотно санагддаг л кино. Баярлалаа. За, баярлалаа. Таны үзчихсэн хамгийн мартагдашгүй гоё кино ямар кино байсан бэ? Хамгийн мартагдашгүй гэх юм бол багадаа үзчихсэн байхгүй юу. Хайчаагогийн тухай кино байдаг шүү дээ. Dad, I love him. A miraculous story. Does he have anemia? Yes, he does. Temporary guest. And that's why Hachi will forever be my hero. Тэрнийг багадаа үзээд аягүй их уйлж байсан. Тэгээ одоо ч гэсэн үзэхэд жоохон хэцүү байдаг. Би л үздэггүй аймшгийн кино л гэсэн. Багадаа нөгөө нэг юугаа тэжээжсэн нохойгоо алдчихсан болохоор аягүй хүнд тусч байсан. Mystery of Love. Тимоти Шаламегийн нөгөө Call Me by Your Name үү? Аа, тийм. Professor Perelman. Thank you so much. So nice. Très confiant, hein? Дууг нь Харин тийм ээ, би бас яг дуун толгой дотор явлаа шүү дээ. За, яа дуртай вэ энэ кино? Зүгээр зураглал нь гоё санагддаг. Тэгээд дуу нь аягүй дандаа сонсоход гоё байдаг болохоор л. За, маш их баярлалаа. Life of Pi байсан болов уу? За, яагаад дуртай вэ? Юу нь хамгийн их таалагдсан? Үйл явдал нь их гоё л байсан юм болоо. Тэр киноноос хамгийн хүлдсэн зүйл нь юу байдаг вэ танд? Зогсолтгүй л хичээх гэсэн юм л даа. I'm not sure if I have a favorite film, to be honest. Like one single film. Yeah, just like pick one, maybe just recommendation. Recommendation. I like Knives Out and Shutter Island. Two recommendations. Okay, thank you. Yeah. And for you? For me, Shutter Island is actually my favorite movie. People murdered them in some cases. Marshal, welcome to Shutter Island. These are all violent offenders. They've hurt people, murdered them in some cases. Two? The same, same. I didn't know that. Okay. Таны үзчихсэн хамгийн шилдэг эсвэл санаанаас гардаггүй кино ямар кино байдаг вэ? Би нэрийг санахгүй жоохон бодчихоо. За. Beautiful Mind гэдэг кино байдаг. Аа, за нөө шизофрентэй. John Nash was one of the most brilliant minds of his generation. Welcome to Princeton. Who among you will be the Би зүгээр IM нөгөө ямар 250 гэдэг билээ? IMDb DB билүү? Аа, тийм. IMDb. Тэнд байхаар зүгээр өөдөд үзсэн. За, тэгээд хамгийн их таалагдсан хэсэг ч юм уу үйл явдал нь юу байсан бэ? Тэр хүн чинь тэг өвчнөө ялан дийлэх гээд үзээдсэн аягүй гоё байсан шүү дээ. За, маш их баярлалаа. За, баярлалаа. Interstellar юм болов уу? За, юунд хамгийн их дуртай вэ? Яагаад таалагдсан? Тэгэл бүгдэнд нь л дуртай. Сайн байна уу? Таны үзчихсэн хамгийн шилдэг кино ямар кино вэ? Шилдэг кино. Эсвэл санаанаас гардаггүй сонин. Ready Player One гэдэг. My name's Wade Watts. My dad picked that name because it sounded like a superhero's alter ego, like Peter Parker or Bruce Banner. Нөгөө нэг олон тийм референстэй л юм. Таны үзчихсэн хамгийн шилдэг кино юу вэ? Нөгөө Notebook гэх кино байдаг шүү дээ. It was a magical summer. Noah was a country boy. Allie was from the city. Яагаад энэ киног нэрлэсэн бэ? Мэдэхгүй. Хайрын айгүй гоё түүхийг харуулдаг болохоор юм болов уу? Ер нь романс төрлийн кинонд дуртай. Кино, дурсамжтай кино. Тийм, гоё кино. Монгол хамаагүй мó? Хамаагүй. Би одоо сая хамгийн сүүлд нөгөө юу үзсэн байхгүй юу? Юу лээ? No Other Choice. 미국에서는 해골을 도끼질한다고 그런다면서요. 한국에선 뭐라 그러는지 아세요? 넌 뭐가지야? Тэр аймар таалагдсан. Тэр л яг хамгийн түрүүнд толгойнд байна. Таны үзчихсэн хамгийн шилдэг кино ямар кино вэ? Шилдэг кино. Your Greatest Showman. Яагаад дуртай вэ? Musical болохоор аймар дуртай. Тэгээд аймар үзэхээр аймар гоё юм, exciting. Баярлалаа. Баярлалаа.